ерөн би боддё. Хүн хүнээрээ байх шиг, юм үнээрээ байх шиг тийм сайхан юм байхгүй л дээ. Тэгээ ерөн аливаагийн хар цагааныг цаг хугацаа харуулж шүүж байр байранд нь тавина үстэй. Тэгээ энэ салбарын сайдад нэр дэвшиж байгаа Урдэн салбарын дэд сайдаар ажиллаж байсан дасторж гишүүнийг бол дэмжиж байна. Энэ удаагийн улсын хурал засгийн газар оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг байгуулсан. Энэний дагуу бүтээн байгуулалтын ажил хийгдэж, үндсэн үйлдвэрлэлийн ажил үндсэндээ 70% нь хийгдэжсэн байна. За мөн таван толгойг эдийн засгийн эргэлтэнд оруулах ажил эхлээд явж байна. Ер нь энэ уул уурхайн томоохон үйлдвэрүүд цогцлбаруудыг барьж байгуулахдаа дагуулж хийдэг, заримыг нь төрүүлж хийдэг ийм ажил байдаг л да. За энэ зарчим оюу толгой таван толгойч үйлчлэх ёстой. Харамсалтай нь өнөөдөр дэд үүсгийн асуудал, хот байгуулалтын асуудал шийдэгдсэнгүй. Ийм болохоор шинээр томилогдох гэж байгаа сайд танд хандаж хэдэн саналыг хэлмээр байгаамаа. Нэгдүгээрт нь Мандал говь 70 задгуудын хооронд энэ 3 жилийн хугацаанд 1 км зам тавигдсангүй. Ийм учраас энэ замыг та нэг түргэлүүлээч. Мандал говьос цаашин Цогтуугаас 2 тийшин 70 задгадаас ухтуулаад тавиач. Энэ ийм хэмжээний замыг нэг 200 хэдэн км замыг хувийн хвшлийнхэн жил өрөхгүй хугацаанд тавьчихжээ. За энэ дээр сэтгэл хэрэгтэй юм шиг байна. Хоёрдугаарт нь 70 задгад 5 толгой оюу толгой дамжаад чойвлсан хөрөх төмөр замын асуудлыг бид улсын хурал бодлого гаргасан. Шийдвэр бий. Харамсалтай нь мөн 1 км зам тавигдсангүй. Яаралтай эхлүүлээч. Гуравдугаарт нь олон жил яригдсан нүүрсний замыг зэгцлэх хэрэгтэй байна. Ер нь энэ уур хэмжээ ихтэй бараа бүтээгдэхүүн ачааг авт замаар бардггүй юм шүү гэдгийг бид бас мэрэгдлийн өмсөд олон ярьж байсан. За харин одоо хаа хаанаа ойлгож эхэлж явах шиг байна. Тийм учраас энэ төмөр замыг нэгдүгээр хоёрдугаар ээлж гэлгүй эхлүүлээч. Тэгэхгүй бол үнэхээр энэ авт замаар энэ их хэмжээний ачаа тэр тусмаа олон сая тонн ачаа тээвэрлэнэ гэдэг бол тэр тусмаа говийн хөрсөнд үнэхээр хүн тамалсан энэ байгаль орчныг сүйтгсэн ийм ажил болж байгааг одоо та анхаарасай. За мөн хам бог цогццгийн сум гурван тес сумын төвийг хот болгох ажил цаг алдсаар байна. Энд анхаарах байх гэд найдаж байна. Цэр тусмаа та сая газар дээр нь очиж танилцлаа. Өмнө говьчуудын санал бодлыг сонссон. Ийм учраас их тодорхой ажил хийж үр дүнд баг цаг гүйхгүйгээр хүрнэ вэ гэж найдаж байна. Танд амжилт хүсье. Баярлалаа.